За өглөө хөтөлбөр үргэлжлэн хөрч байна үзэгчтэй. Үзэгч та бүхэнд өглөөний зочноо оолцуулахд бэлэн болсон байна. За манай студид манай өглөөний зочин хөрөлцөн ирсэн байна. Өглөөний мэнд төргий сайхан амарсан уу? Сайхан өглөөний мэнд. За өнөөдрийн манд дугаартаа нийслэлийн хүүхдийн сэргээн засах эрүүл үрс төвийн уламжлалт хангах ухааны эмч долгармаа хөрөлцөн ирсэн байна. За өнөөдрийн манд дугаараар бас олон олон хэрэгтэй мэдээллүүдийг үзэгчтэй хүргэхээр хөрөлцөн ирсэн. Урилгыг маань хүлээн авч хөрөлцөн ирсэн маш их баярлалаа. За хаврын үйлрэл болж байна. Ерөнхийдөө хүмүүс юм бас нэг дархлаа ундаг, ядардаг, амархан бас өвчлөх магадaltaй байдаг, тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бас хаврын үйлрэл хүүхдүүд маань ер нь ямархуу төрлийн өвчнөр өвчлж бас танад хандж байна. За манай дарах юм бол одоо хаврын үйлрэлээс шалтгаалаад хүүхдүүд гар хөл амны өвчин, гэцний одоо вирусын ханиад, тэгээ бас дархлаан жоохон сулраад хөлрөх архитектор маш их ирж байна. Тий. За энэ дээр болохоор манай хөвчлэн одоо нэг уламжлалт талаасаа ер нь бол эмчилгээ хийдэг. Ер нь 7 хоногийн эмчилгээ одоо хийдэг байгаа. Тий. За яг ямар эмчилгээнүүдийн одоо эмчилгээний төрөл өгдөг вэ те? За барай засал байна, төөнөр, бомб, тэгээд усын эмчилгээ, физик эмчилгээнүүдээр ер нь л эмчилгээ хийдэг байгаа. Ерөнхийдөө бас хүүхдүүдийн өвчлөл хэр их байна? Хэр их олон хүүхдүүд хандж байна? За манай та ер нь бол 0-аас 16 насны хүүхдүүд ер нь л хөвчлэн ирдэг байгаа. За энэ дээр ер нь бол 10 хүртэлх насны хүүхдүүд ер нь л ирж байна. За энэ болохоор хөвчлэн ер нь бол тархлаа сулартсан. За тархлаа яагаад сулартж байгаа юм бол одоо нойрндоо айгүй тийм баг. Тэгээ бас тэгээ одоо эрт орон амцнаас шалтгаалаад ер нь бол тэгжээ. Тэгээ нөө одоо хоол хүнснээс нь шалтгаалаад хүүхд төр нь бол тийм тархлаан сулраад байна. За энэ болохоор нөгөө буруу хоолтоосаа шалтгаалж байна. За ерөнхийдөө тархлаан унсан тохиолдол бол маш өвчлөнтэй болоод байгаа шүү дээ. Тэгээ хаврын үйлрэлд ядраад, дэрэс нь орон унтдаг, шин тэжээлтэй хоол идэж чадахгүй байх зэргээс бол маш их нөлөөлж байгаа гэж бодож байна. Дэрэс нь яг одоо ингээд тархлаагаа сэргээхийн тулд одоо танай одоо эрүүл үрс төвдөр очиж одоо баринд ордог ч юм уу тий уламжлалт эмчилгээ хийлгэсэн дэрөөсг бол бас яг өвсний дараа бас ямар эмчилгээ танад бас хийгдэх боломжтой гэдэг. Манай дээр болохоор ер нь бол тархлаа сулрсан хүүхдүүд гэд ер нь л хийгдэх эмчилгээ маань барай эмчилгээний одоо тодорхой одоо төрлөх юм бол хүүхд бүтэн биеийн зөөлөн барай хийж гэн тэгээд сүүн барай хийж гэн халуун тосон барай хийдэг тэгээд толгойн барай хийх, хэсэг газрын барайнууд ер нь бол хийдэг байгаа. Тэгээ бас дөрөв талын барай бас хөвчлэн хийдэг. За эдгээр нь болохоор ер нь хүүхдийн тархлаагийн сэргээгээд цахан цусан хэмжээгээ сайжруул, тайвшруулж, одоо унтаж чадгүй цоч сэрээд байгаа хүүхдийг унтуулж амраадаг байгаа. За тэгээ манайх чинь ер нь бол эрүүл үрс том маань бас хоол эмчилгээтэй байгаа. За хүүхдүүд ер нь шимт тэжээлэх хоолыг ер нь бол өгдөг байгаа. Зөвхөн яг хаврын үйлрэл гэлтгүү бас дөрөв үйлрэл ерөнхийдөө хүүхдүүдийн өвчлөл яг ялгаатай байгаад байна уу? Яг зөвхөн хавртаа л ингэж их тархлаа унж хүүхдүүд имлгээр их очиод байна уу? За хүүхдүүд их өвчлөө ер нь бол одоо намар өвөл хаврын үйлрэл ер нь бол өвчлөнтгий байдаг. За зуны үйлрэл дэлгэр цагт ер нь бол гайгүй байдаг. За ихэвчлэн өвөл ер нь бол их одоо халуун хүүтний харшлаасаа шалтгаалаад хүүхэд одоо халуун газараа шууд хүүтэн газар руу орохоор шууд хоолой нүвтчихдэг. Одоо хоолой нүвснээс улайгаад одоо хүүхэд тархлаа сул учраас шууд хатгаа болох тийм эрсдэлтэй байдаг байгаа. За яг барайны бас хідэн төрлөөтэй гэлээ те. Тэр талаараа за яг тухайн барайнаас бас хүүхдэд хийж болдог барай гэж тустай байдгүй. За хүүхдэд барай гэх юм бол одоо бүтэн биеийн зөөлөн барай байна. Шимжүүлэх барай, сүүн барай, шүлэн барай, дөрөв талын барай, толгойн барай. Тэгээд ер нь бол хүүхдэд хийхэд илүү тохиромжтой байдаг байгаа. За барайнхын талаар дэлгэрэнгүй тайлбарлал. За бүтэн биеийн зөөлөн барайг ер нь бол хэвчлэн одоо уламжлалт ангаа ухаанаар шаардсаар барих юм бол илүү үр дүнтэй. За шаардсанлохоро тухайн хүүхдээ одоо арьсанд нь нэвчиж тоторох одоо 5-6 сав хэрэгтнийг нь ер нь бол одоо байжлтанд нь нөлөөлж өгдөг байгаа. За тэгэнгүүтээ толгойн барай ер нь бол одоо толгойн барайд
одоо тухайн хөлтөө өргсөн байна уу, тархи нь хөдөлсөн байна уу гэдгээс шилтгаалаад үзээд 3-аас 5 удаа ер нь бол толгойн барайгаа хийдэг байгаа. За тэгээд сүүн барайг ер нь бол одоо арьсанд нь нэвчүүлэх маягаар ер нь л хийдэг. За уламжлалт эмчилгээ хийж байгаа явд ер нь бол одоо бүх хүмүүсийн ер нь бол арьсны шарвсны сүүн нээгддэг байгаа. За шарвсны сүүг нээгснээр одоо ер нь л сүүн барай ер нь л барай хийж байгаа үед одоо шарвсны сүүг нь нээгдээд одоо тоторох эд эрхтэнд орж үйлчлдэг цусан ангамжийг сайжруулна, тайшруулна, ядаргааг нь тайлна ийм үйлчлэгийг үзүүлдэг байгаа. За өөр шимжүүлэх барай нь болохоор ер нь л одоо усан имчилгээ хийлгсний дараа буюу одоо бүх имчилгээ ер нь л дууссаны дараа хийдэг барай байгаа. Энэ л болохоор ер нь шарвсны сүвийг хаагаад одоо нүхсүвийг нь бүгэлж өгч байгаа гэсэн үг. Дан ганц дархлаа унаад өвчлөлөөд байна уу? Ерөнхийдөө өөр бас нөлөөлж байгаа хүчин зүйл юу вэ? За тэр хүчин зүйлүүд нөх юм бол одоо цус багталтай байж болох тухай хөхт. За тэгээд харах хууч өвчнтэй байж болно. За шилжих юм бол одоо зүрхний гач өвчлөлт юм уу? Эсвэл одоо бамбай булчирхагатай ч юм уу? А бас илүү төлчнтэй хөхтүүд айгүй их өвчлөх нь айгүй их байдаг. Яг тэг юм бол буруу хоолтоос шалтгаалаад одоо буруу хооллох юм бол бэлэн юмнууд айгүй хээж авад одоо хүүхдээ амттай юм авч өгөөгээд айгүй амттай юмнууд авч өгснөөр тухайн одоо хүүхдээ чинь ходоод нь баг ухраад шууд гизгийг дүүргээд өчтөг байгаа. Тэр болохоор тухайн хүүхдэд имч ер нь хоол болохгүй зүгээр муугаар ярих юм бол одоо хорл болж байгаа гэсэн үг ер нь бол. Тэгэхээр хүүхдэд ер нь бол зөв үед одоо шим тэжээлтэй хоолоор тэжээлгээр хүүхдэд хооллох юм бол ер нь тухайн хүүхд өвчлөхгүй байна гэсэн үг. Одоо яг хаврын үйлрэлд шинэ тийчлэлээр одоо баялаг тийм хоол хүнснээс одоо сэргийнс эрүүл өрс төвийн мань хувьд бас давхар хоолтой эмчилгээд явдаг гэсэн штэ тий. Тэр ер нь л яг ямар одоо хүнсний бүтээгдэхүүнийг илүүдлэхүү хэрэгжилж ийж бас илүү шинэ тийчлэлтэй байдаг юм. За хүүхдүүдтэй ер нь бол манайх чинь 1-2 дугаар хоол өгдөг байгаа. Одоо ер нь бол яг унтахаас өмнө 12 цагаас өмнө энд дээр болохоор ер нь бол бууцай, юуцай тэгээд махаал бол ер нь бол байнга 2-3 удаа машиндж өгдөг байгаа. Тэрүүгээрээ ер нь бол бусад одоо соёлоодасаа бас ялгаатай байдаг. Уламжлалт хангах ухаанаар ерөөсөө ингээм имжлэгдсэн хүмүүс гарч ирээд яг гам барих нь хамгийн чухал гэж ярьдгийн байлээ л дээ. Тэгэхээр бас хүүхдүүд дээр бол яг гам барих асуудал хэрэх баригдад. Ер нь хүүхдүүд бас гам алдах магадлал нэлээ өндөр байдаг тийм ээ. Тий. Одоо хэвтж байгаа одоо солиулж байгаа ээжтэйгээ аавтайгаа эмээтэйгээ өвөт хүүхдүүд ер нь хэвтдэг. За энэ аав ээжт нь аюул сайн хэлдэг. Имжлэх хийсний дараа ер нь бол усанд оруулахгүй 3 хоног. Тэгээ даарч хүрэхгүй хүүхдийн юм ууж болохгүй. За имжлэгээд үед хүүхдүүд ер нь бол ингээд эхний өдрөөс ахвалал хөлрөөл ингээд жоохон бүлээн юм уухан бол хөлс нь гараад байна гэдэг дээхгүй яаж аав. Тийм учраас гараад ээж аавдаа хэлэхэд зөвлөмж өгдөг байгаа. Дааруулчлахгүй шүү, салхигахгүйч болохгүй, хүүхдийн юм ууж болохгүй. Тэгээ усанд оруулчлахгүй шүү гэдэг айгуу сайл хэлдэг байгаа. За ер нь барай болон усан имчилгээний талаар бас нэлээд өрдлээ. Тэгэхээр усан имчилгээний талаар бас танилцуулбал. За усан имчилгээ нь болохоор овёсны хандд оруулдаг. За тэгээ овёсны ханд ер нь бол ивчлэн харшламтай хүүхдүүдэд оруулахд илүү тохиромжтой байдаг. За диабеттэй хүүхдүүд эсвэл одоо нөгөөдөг төрөлхийн одоо аав ээжээс нь төрөлхийн одоо нөгөө хуваарашилтай хүүхдүүд маш их ирдэг байгаа ярсны тийм. Тийм хүүхдүүд ер нь овёсны хандд оруулахд илүү их тохиромжтой. За бас хар цай байгаа. Хар цай болохоор ер нь тархлааг нь аягүй сэргээж өгдөг. Тухайн хүүхдийг нь тайвшруулдаг, өвөрслийг нь намдаадаг. За бас ясны шүлэнд оруулдаг байгаа. За ясны шүл болохоор ер нь бол арьсаараа одоо нэг кальцийг нөхөж авч байгаа. Кальцийг нь нөхөж авна. За бас шарсуу байгаа. За шарсуу ер нь бол хүүхдийг аягүй тийм бием арьсных нь нүх суур ороод тухайн хүүхдүүд маш тийм амин дэм гаднаас одоо ер нь хүүхдүүд ч ер нь бол гэрээ хаан нөхцөлж ер нь бол шар суунд ордог шүү дээ. Тэг болохоор шар суунд ороход илүү тохиромжтой байдаг. За ганг өвс. За ганг өвсний хандд бас оруулдаг. За энэ болохоор ер нь бол тухайн хүүхдийн одоо нөгөө амьсгалын замын өвчин өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор ер нь бол оруулдаг. Бидний зүгээс бас урд нь бэлдэжсэн тийм эмийн цогцгоо хэрэглээ одоо эцэст нь яг ямар үр дагавартай болгодог вэ гэдээ бас үзэгчдээ мэдээл хүргэжсэн. Тэгэхээр ер нь бол
аль болох уламжлалт аргаар одоо энд ярьж байгаа зүйлс бол хин хин л манай ээж аав эмээ өвөг юмс тий харцанд оруулах ясны шүлэндээ гэх мэтчлэн малай бүгд уламжлалт зүйл дээр очроос энэ эмчилгээнүүд ер нь хэдэн хоногийн одоо хугацаанд ямар ямар тавтамжтай ээж аав ер нь л илүү их сайн үйлчлдэг бай. За уламжлалт эмчилгээ ер нь бол нэг 7-оос 14 хоног ёо ер нь ласралтгүй эмчилгээ явах юм бол үр дүн гардаг байна. За хажуугаар нь тухайн хүүхэд одоо жишээлбэл 10-аас дээшээ настай хүүхэд байх юм бол тан өгч болно. За тан эмчилгээ бас үр дүнтэй. Тан эмчилгээг уугаад тэгээд уламжлалт эмчилгээнд орох юм бол маш үр дүн үзүүлдэг байгаа. За маш их баярлалаа. Тэгээд та бас яг яриныхаа төгсгөлд за бас нялх хүүхдүүдтэй тийм ээ. Юунхид бас хаврын үйлрэл тархлаа нууц ядаргаа ихтэй байгаа. Энэ үед бол бас өөх зөвлөмж өгөөл та. Үзэгчтэй өгч болно. За зөвлөмж. За хүүхдүүд ер нь бол хүүхдээ эрт унтуулах хэрэгтэй. 9 цагт ер нь бол хүүхдээ унтуулсан байх шаардлагатай. За тэгээд яга 9 цагт унтуулж яах юм бол 10-аас 2 цагийн хооронд яг тарих маань яг амарч ах хугацаа гэдэг байгаа. Энэ үеж болохоор одоо ингээд ажиглахаар ер нь бол хүүхдүүд ер нь бол унтахгүй баян одоо нөгөө зурагт компьютер утсыг ер нь бол их үзэж байна. Тийм учраас ер нь бол хүүхдээ болж өгвөл ээж аваад нь эрт унтуулах юм бол ер нь бол тарихтлогоо намраад бас тэгээд эрт тосоор айгүй их хүүхч гэсэндээ тархитлого нь аюулгүй сан амарч өгдөг. За тэгээ бас хоёрдугаар гэх юм бол шимт хичээлтэй хоолоор хүүхдээ ер нь л хооллол аюулгүй сан байна. За хаврын үйлрэлт. За агаарт гарах хэвээр дааруулдаарч хүрэхгүй агаарт гарах юм бол тухайн хүүхдүүд бас эмчилгээ болж өгдөг байгаа. За маш их баярлалаа үзэгч та бүхэндээ өглөөний зочныг танилцууллаа. За өнөөдрийн маань дугаараар бас хүүхдүүдэд маань за одоо яг хаврын үйлрэл ирсэн байгаа учраас тархлааг дэмжих маш олон уламжлалт хангах ухааны талаар одоо хэрэгтэй мэдээллүүдийг хүргэлээ. За өндрийн манд дугаарт нийслэлийн хүүхдийн сэргийн засах эрүүл өрс төвийн уламжлах хангах ухааны эмч Болормоо оролцлоо. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Өглөө хөтөлбөр маань энэ төрөлд өндөрлөж байна үзэгчтэй. Маргааш үлээ эргэн уулзлаа. Тэр баяртай.